Бүхний зориулж амьдрах болон миний бяцхан уу. Анхуугаа сайхан болон хүмүүжүүлэн хамгийн гол нь миний эхний хүмүүн хөөрхөн аавдаа хөөрхөн хөөрхөн алхаж байгаа хөөрхөн эрхэж байгаа хөөрхөн. Би хайртай хамгаас хөөрхөн хүүтэй удам залгах үүртэй аав хүн. Аав нүрээ мэдхий зүрх огшин шолоо зангирч баярын нулимс унаана. Алтан наран админ саран хүүх тэнгэр гол мөрөн тосон ивэн. Өвөө мэн ач хараа тогтлон баясан хөөрөн инээн. Өсөн торниж байгаа булбараа хүүгээ хараа сэтгэл тэнийн. Аав нүрээ үнэрлэж сэтгэл зүрхээ тайвшруулан магнаа тэнийн. Алдраа бяцхан өргөн аавхаа өнөр тайван амар зүрх нүхийн. Баяр хөөрийн дээд жаргал дүүрэн инээд. Аавдаа бэлэглээд үнэгчлэн инээгээ. Тэнгэрээс ирсэн бэлэг инээд нэлээд. Гэрч жаргал авчирч инээд бэлэглэж баясгал нэмсэн. Эхнэр өрмийн гэрийн жавар үргэж тоглон инээж үлэн хайртай нягах хүрмэн дээдийн жаргал хүүдээ өгөх өдөр итгэл сэтгэл зүрх бардамсан шаналл тинхэн аавд би тусад нулимс алхан би минь өвдө зовсон тоглон нулимс үзүүлэхгүй бодол тухайн аавд нь би аав нь хүүдээ зүрхэнд нь зориг тэнхээнд нь бяр оюунд нь ухаан сэтгэлд нь хайр итгэлд нь зүтгэл нүрэнд нь инээл амьдралд шантрахгүй адвай цэвэрлэг зовлонг дааж жаргалыг дагаж ард нь гарч эцэг үзэж чадах төгсгөн болохыг хүснэ. Та хүүгээ бүхний зориулж амьдрах болон миний бяцхан уу. Аав хүүгээ сайхан болон хүмүүжүүлэн хамгийн гол нь миний эхний хүмүүн хөөрхөн аавдаа хөөрхөн хөөрхөн алхаж байгаа хөөрхөн эрхэж байгаа хөөрхөн. Би хайртай хамгаас хөөрхөн хүүтэй удам залгах үүртэй аав хүн. Энэ мөн молгоо миний бодол ингэж болон болохгүй гэж хүүгээ эцэг нь хойж барихгүй. Энэ чиний эрх чөлөө өрмөн эцэг нь хойж зандахгүй. Энэ зам биш бол миний хүү зөв замаас миний үр аав нь хорихгүй. Эндэж алцаж хүүгээ эцгийн хайраар дутаахгүй сэтгэлээ гундаахгүй үхсэн ч үр харан мөнгөж хүүгийнхээ талаар 100% бац зогсон найхгүй. Ааваасаа хол хүндий байгаа ч аав хүүгээ санаж байгаа ч харамсахгүй. Сэтгэл ямар ч аав чамаагаа санаж тоглон нүднээс сулгаах үе би. Сэрхэн ааваа санаж зүрхэж тоглож итгэж зүсэл бэтгэж хүдний санах үе би. Аав нь хүүгээ том болохоор андад дагуу засан явж найз чинь нөхөр чинь дайсан чинь эцэг чинь багш чинь байхыг хүсэж байсан чинь аав нь буруу би. Аав нь эдрийг гэсэн хүсэл барьж зүрхэнд хайрын ахиад асахгүй. Хүүгээ бодоод асаасаж өөдөө асаж амьдралын миний тэдийн гал дахиад үүсэхгүй. Аав нь буруу бүрэн хаяад хөдлөд гардаг миний мянган буруу. Хуруу дарам зовлон аав нь өөрчид хэлсэнгүй энэ бүх төр нуруу. Ухаан ороод аваа асуун мэдээж харин тэр үед аав нь хүүгээ хайсан буруутан өргө төлөө амьдарч чадаагүй адгийн хэрийн сараа дараатан. Та хүүгээ бүхний зориулж амьдрах болон миний бяцхан уу. Аав хүүгээ сайхан болон хүмүүжүүлэн хамгийн гол нь миний эхний хүмүүн хөөрхөн аавдаа хөөрхөн хөөрхөн алхаж байгаа хөөрхөн эрхэж байгаа хөөрхөн. Би хайртай хамгаас хөөрхөн хүүтэй удам залгах үүртэй аав хүн. Хүсүү тууцаж багын дурсамжаа сонсъё гэвэл аавдаа гүгээд хүрээд ирээд хэд хоцсон хоёр зүрх би нэ хараад илэгдэв зовлон ингэж хөнгөрөг энэ мөн мажих хөл. Аав нь муу хүн байсангүй бас тийм сайн хүн ч байсангүй олон дайсангүй орхиж чаяар гадуур хоноод явсангүй олон олон танилтай сэтгэл сайтай хямрал дундаа нэртэй нүртэй хийсэн үлтэй эрдэм номтой дуутай хуртай үртэй хайртай хүн шүү. Аав нь хүүгээ цэцэрлэгт нь хүргэж хүүтэйгээ тоглож илгэндээ тэвэрч амьдралын зовлон цээжинд харуул болон хурхад хүүгээ харахад зовлон түр зур нэнгэрч аав нь хүүгээ мэдэж байгаа. Гадаа айлын хүүхдүүд эцэгтэйгээ тоглож байгааг миний бяцхан үр хараад үчин зүрхэндээ санаа алдаж байгааг мулгуу аав нь мэдэж байгаа. Хүмүүн байрны том агаа нартаа муудалцах үе би хамгаалах хүн чинь би. Даанч аав нь хамт байх үрдгүй би. Хүүгээ санан орой унтахдаа аав нь хааяа үлдэг дээш өргөн тоглож чамайг эрхлүүлж зүудэлдэг сайн хүн болно гэдэгт итгэдэг. Сэтгэл шимшил санаж байгаа чадах хүрэн зүрхэндээ хайрладаг. Аав нь хүүгээ аав нь заавал аав нь өөрийгөө ялан дийлж аав нь бүгдийг хийж аав нь аав нь хүүтэйгээ хагалан сайхан амьдрах болон хамгийн гол нь аав нь муу бүхнийг ардаа хаян давна. Хүнд хар муу санаж шүд зууш өс хонцон санаж явсангүй. Муу аав нь хүнд сайныг санаж тусалж явсан үр дүн бас тэвч буруутсангүй цайлган цагаан аав нь. Аавдаа гүйгээд хүрээд ир. Бүх гомдлоо мартан хоёр зүрх тайвширъя. Аавдаа гүйгээд хүрээд ир. Алив аавдаа хүрээд ир. Та хүүгээ бүхний зориулж амьдрах болон миний бяцхан уу. Аав хүүгээ сайхан болон хүмүүжүүлэн хамгийн гол нь миний эхний хүмүүн хөөрхөн аавдаа хөөрхөн хөөрхөн алхаж байгаа хөөрхөн эрхэж байгаа хөөрхөн. Би хайртай. Хамгаас өрхөн хүүтэй. Удам залгах.